Сэтгэлгээ бол хэдээр дамжиж илэрдэг. Хэл бол гээд сэтгэлгээний илэрхийлэл. Дэлхийн хүн төрөлхтний үүсгэсэн хэд хэдэн том соёл иргэншил байдаг. Тэр соёл иргэншлийн нэг нь бол эсхий тургатны нүүдлийн соёл иргэншил гэж байдаг. Энэ эсхий тургатны нүүдлийн соёл иргэншлийг эхнээс нь аваад одоо хүртэл унган байдлаар нь хадгалж байгаа ганц үндэстэн бол энэ Монгол үндэстэн. Тийм учраас Монгол үндэстэн хэрвээ үндэснийхэн энэ соёл иргэншлийг сэвтүүлэх юм уу алдах юм бол хүн төрөлхтөн хамгийнхан том соёлын нэг хүүсрийг алдаж байна гэсэн үг. Чухам юм учраас би бол Монгол хүний хувьд юу гэж боддог гэхээр Монгол хүн бол дэлхийн хүн төрөлхтний өмнө өнөөдөр хамгийн хариуцтай агуу их тийм түүхэн үргийг хүлээж байгаа. Энэ бол одоо нүүдлийн соёл иргэншлийн хамгаалалт юм. Энийн нэг хэсэг нь бол хэл юм. Энийг бол Монгол хөвгдүүд, Монгол залуучууд энийг сэтгэх ёстой. А сэтгэхээр болохгүй энийг Монгол хэлийг хөвгд залуучуудаа хамгаалнах хэрэгтэй. Гадны хүн хүлцэл Монголын хэлийг хамгаалахгүй дээ.